залуу уран бүтээлч бол Баян Далай Их Мандах нарын би даасан сайхан өгүүлэл уран бүтээлийн тоглолт 2019 оны 10 сарын 18-нд Монгол бүхий өргөн ам бүхтийн өгүүллийн тухай сайхан тоглолтын комент таны хүрч найцтайгаа очоор сайхан нөхөрлөл тоглолтод амжилт хүсье. Та бүхэн зовлон жаргалын алимдаж хамт байх ант найзуудтайгаа хүрэлцэн ирээрэй.